Үлгэр домгийн буурал үлгий. Өвөг дээдсийн ариун нутгаа өмгөөлөн харж хамгаалан босох өлзий бэлэгт их соёл Монгол төмнийх. Эхийн алтан хэвлийгээс хүй цөвлөн төрж энхэн замбуу твд дуу хадаан мэдлэгтэй эр хүн байхын жаргал бахархлыг мэдэрнэ гэдэг ховорхон тохиол. Унган нутаг уул усаа шүдэж ээжи аавын балчирхөө нэг л өдөр эрийн цэнд хүрч эх орныхоо өмнө хүлээх ёстой үүргэн авч эр цэргийн албанд мордон алсын замд дөрөөж ийн. Агсал морны нуруунд дээр хээрийн салхийг сөрн давхих адуучин аавын хүүгийн сэтгэлд уулнаас өндөр хүсэл тал шиг уужуу сэтгэл хадгалаа тавилаа. Бороо шивэрсэн цэцэгт зуны орвон сартаа цэгцэрсэн жагсаалын эгнийн багтаж цэцэн буу мөрлөг ядгсан би шин зэрэг амнөхөд төгөөр зэрэгцэн аймын албаастай хаваа хамта чамдаа шиноодэ хоног сарын тоо Шада давтын хүлээж хар суусан шир би хав цэрэг Энэ хорвоод бурхан гэвэл би ээжигээ шүтнэ.
Эх хүн гэдэг биднийг алсаас ч гэлээ зүн совингороо харж цагаан сүүгэрийн энэрдэг амьд бурхан. Үйл мэтгэж угалж ширээлэн уралсан ээжийнхээ сайлын үнэртэй дээлийнх нь ингэрд эрхэлж өссөн би азтай хүн. Алх хөрсийнхээ алс замын бартааг сэтгэл зүрхээрээ аргадан цэвэрлэж амьдралын их далайн давлгааг аргадаж намсгах эгэлгүй ачтан. Тийм ээ. Би ээжийнхээ ингэрд эрхэлж наадсан жаахан хүүн. Тийм ээ. Би эх хорныхоо өмнө хүлээсэн үүрэгтэй эх хүн. Симхэн бодлын амтдсан уурган Уурал санчинд тань харагдаад байна Санаж бодоход өдрөөрн та Сайхан гараас тань натыг хүчин Санаж бодоход өдрөөрн Сайхан гараас тань натыг хүчин Дэлгэх цэцгийн бэлбэлэх тоолон Дээл минь надад багдсан уу ээжээ Дэш өргөх цайны тань цацлаас Дээжинрэл тань үзэгдээд байна Хайрдаж явхад сайхан юм та Халуун сэтгэлийн тэрий хүчин Хайрдаж явхад сайхан юм та Халуун сэтгэлийн тэрий хүчин Цолайг минь үнэрлэвч ханаагүй дээ та Хоёр бинд учрах заяаг дагавч би Хорвоод таньда нэлхараа шүү дээ Эргэл цухад жаргал юм да Эвэрсэн гараас тань хөтлөй хүчин Санаж бодоход дүүрэн та Сайхан гараас тань натыг ээжээ Сайхан гараас тань натыг
натwy ээжээ Дайлан дээлтэй дэрчгэр борхоо юм руу өсчин адуу малын хөлд гიშгүүлчих гэдэл ах таан ихч зэмлүүлдэг байжтэй. Хаяа бүр ахаасаа аав ээжийн эзгүй хавгар алганы ямт үзнэ гэж. Өдөлжгүй цагвэ дэгдээх шиг томоогүй гинэн дүүгээ өөрийн аргаар хүмүүжүүлэх гэж ах мань хэрэндээ зовдог байсан та. Хүний ах байна гэдэг аавын эзгүйд аав болж, ээжийн эзгүйд ээж болж, алганы ямт үзүүлсэн ч хайрaan дотроо нууж явдаг хүн шүү дээ. Ухаан хэрсүү бодол төлхөө ахынхаа хүслийг гүйцээж, хүн шиг хүн байхын төлөө дуу юугаан өргөж сууна. Орчлонгийн түшиг болсон олон ах нар миний л ахтай ижилхэндээ. Бууралмарны явдал дуунда замэнгэр задгаж салхисгэрнэ засагт хааны нутаг эрих хэмртэй зартай явсан ах нараа санжил дуулна халтрамарны явдал дуунда хэштиг цээж задгаалаад сэрүү татна аж богдын утаг сэтгэлийн хэмртэй алхам эсүү ах нараа санжил дуулна халлюмарны явдал дуунда бодгон өдрөг цантаад жавар халирана уурл шилин бог заяаны хэмртэй доттол дулхуу ах нараа борлогомарны явдал дуунда үнэгэн лоо цортоод халуу дүгнэ өндөр заяат нутаг ухаад би хэмртэй өсгдүүн төрсөн ах нараа төрсөн ах нараа санжил дуулна
Үргэлжлэл уламжлалын хорвоогийн нэгэн хэлхээс болон төрсөн би гэдэг хүн өвгөд өтгсийнхөн ургийн алтан хэлхийг үлдээж ирснээр нь хадгалан авч явах үүрэгтэй. Хүний орчлонд төрөхдөө төөрөг заяагаар хүлээсэн үүрэгтэй. Амьдралын олон харгуйд тэнхээ заан зөв амьдрах ёстой. Буурал дээдсийн минь их хайр, замын минь гэрэл түлж, буданд орчлонгийн нугчааг давж гарах тэнхээ суулгадаг болохоор би босоо хэмэртэй хүн. Би эгэл жирийн Монгол аав ээжийн хөх толовтой Монгол эр хүн. Ундрах агуу хайраараа энхэн ертөнцийг үэлж өсгсөн эгэлгүй ачтай авлээч эргэж бидэндээ архин саямара амьдрал жаргалын гэгэн наран амин харин мөнхийн шүтэн алг үрсихэм дөрхөн ачлал энерлийн гэрмэ эндүтэ андүтэ ирэн орчлоо элэг бүтэн чаргал дэлүүлсэн элийн нөмөр тэжил авда эсэнин хин юролөргөө амьдрал жаргалын гэгэн наран амин харин мөнхийн шүтэн алг үрсихэм дөрхөн ачлал энерлийн гэрмэ жаргалтай хүний заяа дулаахан хайранда үлгэдэн өсгсөн уулын нөмөр тэ авлээжинхээ уйрал хайран амьдрал жаргалын гэгэн наран амин харин мөнхийн шүтэн алг үрсихэм дөрхөн ачлал энерлийн гэрмэ амьдрал жаргалын гэгэн наран амин харин мөнхийн шүтэн алг үрсихэм дөрхөн ачлал энерлийн гэрмэ Буданд орчлонгийн энхэн зайд хүн болон төрж
эхийн цагаан сүүгээр ундаалуулж эцгийнхээ хайранд эрхлэнхэн өссөн. Эрээн бараан орчлонгийн ээдрээ нухчаанд хүүгэн унаж босхгүй гэхдээ ачтай буурлуудын минь үеийн үед зааж сургаж ирсэн үг бүхэн нь үннийг тээсээр ирсэн байна. Буруу зүвийг эргэцүүлж төлөвшөөгүй насанд минь илгэн нутаг, их түүх, өв соёлон хүндэтгэн хайрлах ухаанд сургаж үлдээсэн миний буурал аав хүний дээд хүн байж дээ. Толгын чулуугойхта өөр бидээ айдас умарсан хата өдмөн амьдралаа сүрийн заяагүйхта өнөр олноос түртэй нүгүй хайраа амин амин та дэлхийг үрчи явсан Дэвин торго харалгүй хэдэн үрдээ чихэр гүйсэн мөгөө чихүүмүрийн аян чандралыг ардаж хэцүү тавиланг сүлживэлсэн хайраа ээж минь та хорвоо тэрч өсгсөн бурхан та ээж минь та хосныг дүүргэж явсан буян та тусгал зөв эргүүлж хайлаад амин зүрхээ хувааж ургуулсан томгоо бэлгийн урсгал зовлон илээж дуулаад бүтэн зүрхээ талж дэвсэн хайраа амин та дэлхийг явсан бурхан та ээж минь та хосныг дүүргэж явсан буян та амин та дэлхийг үрж явсан бурхан та ээж минь та хосныг дүүргэж явсан буян та амьдрал хайрлсан бурхад минь билээ. Мянга 80 хоног цэргийн алба харж эр цэргийн тангар өргөж явсан аавынхаа үргэлжлэл нь бий юм. Олон аавын хүүтэй мөр зэрэгцэж
цэгцэрсэн жагсаалын игнэнд багтаж явахдаа толгой гудайлгүй алхаж тэсвэр хатуужил суусан да. Дуугаан дуулж, шүлгээн уншиж, хайрлаг бүхнээ цээжиндээ тэгээд цэрх хувцаан өмсөн буу мөрлөн алхаж явахдаа их орондоо хичнээн хэрэгтэйг, их орон ямар их үнэтэйг мэдэрсэн билээ. Эмээл дээрээ шуу шиг дэрвсэн хүүхэд нас минь миний түүх. Эр цэргийн алав хааж цэцэн буу мөрлсөн он цаг миний дурсамж. Энэхэн насандан унаж төрсөн их хорон миний заяа. Энэрл хайрын дууга өргөн дуулах нь миний аялгаа. Хангар цээжинд чинь наалдагсан мөнх тэнгэр чүргэх цолцгон бус шиг мөрөн дээр чинь сууж тоглохсон аваа. Зүүдний номгийг хулчгаас өмнө зүрхний минь цэцгийг гамтгаас өмнө халуун хураар бүрийн тэтгэгч аваа. Хайрын хавгэр хүүгэн шагнаач аваа. Сэтгэл гигэлсэн сэрүүн намраа цэргээс хүүчин халагдаад очноо. Сэтгэлэн цайлган аав минь та сэмхэн ихшээ догдох юм да та.
Монгол хүн уурган дээгүүр алхдаггүй. Хаалга алдлан зогсдгүй. Айсвы нүүдлийн өмнөөс аагта цайгаа аяглан угтаж амар амгалан айлтхан мэндчилдэг их ёстой. Нар зүвийн эх орны минь тэнгэрэн цэнгэр, уулсан сүрлэг, усан тунгалаг, ёс нь нарийн болохоор зөв бүхнийг даган мөрдөж зөв амьдрах учиртай билээ. Айда хүний хорвоод төрсөн ховорхон тавиландаа шүтэх шүтэнтэй, хайрлах их нутагтай, өр зүрхэндээ зөв амьдрах хүсэлтэй явдаг юм да. хүслийг дуудаад амьдраарай санаа дагдаг сэтгэлийн хорвоо шүү сайныг бодон сэргүй амьдраарай сайхан үрсмэн үлдэх орчлон шүү бисэх хичээн зөвл амьдраарай сэтгэл ханахын баярыг бусдтай хуваалцаад амьдраарай удаан чинээч бондогүйгээр буруу санаатныг уучлаад амьдраарай санаа дагдаг сэтгэлийн хорвоо шүү сайныг бодон сэргүй амьдраарай сайхан үрсмэн үлдэх орчлон шүү бисэх хичээн зөвл амьдраарай хацаарт инээд хайсан үрсихэлигэнд бүтэн амьдраарай нуурлаад тунихаад итгэл өгсөн ханьихаа ингээд бүрэн амьдраарай санаа дагдаг сэтгэлийн хорвоо шүү сайныг бодон сэргүй амьдраарай сайхан үрсмэн үлдэх орчлон шүү бисэх хичээн зөвл амьдраарай санаа
хадган сахиустай хорол тоонтыг тэргүүлэх хувьтай. Орос хамдрлын хатуу бэрхийг сөрж туулах тэнхэтэн бий. Дууны сайхныг хүлгийн зоон дээр аялж яваа миний дурсамжийн хуудас ариун байх учиртай юм. Өвгдийн халуун амиар олдсон эрх чөлөөт амгалан эх орны минь эс ширхэг бүхэн намайг ижи аав минь хайраар үлгийдэн уршдаг болохоор сэтгэлээ сурсах аялгау бүхэндээ инэрл хайраа шингэн өргөлөө.